Сонсогчдоо олондоо энэ өдрийн амар амгалан айлтгая. Монголын бурхан шний дуу хамтарчлалын хийдээс явуулдаг хурал ном үйл ажиллагааны тухай тайлбар авахаар хамл эмийн ажлын албаны лам гавж алтан шагаал ламгаа урьж оролцуулаад байна. Танд энэ өдрийн амар амгалан айлтгая. За баярлалаа. Танд ч гэсэн өдрийн амгалан айлтгая. Цагаан сарын өмнө биднээс одоо хуучин номын хурал. За олон номын одоо хурлууд үйл ажиллагаанууд явдаг. Хуучин номын хурал 3 өдөр хордог тийм ээ. За ер нь сахиусаа хордог. Тэгэхээр энэ сахиус хурлын тухай энэ сахиус гэж юу гэж байгаа тэрнээс эхлэе тийм ээ хоёлаа яриагаа. Бурхны шашинд өөрт нь их баг хөлгөн дотроо судрын ёс, тарны ёс гэдэг ингээд олон уламжлалууд байдаг. За түүний нэг болох тарны ёсны уламжлалд сахиус, ханддагнс, ядан бурхад гэд олон ийм нэр томьёонууд бий. Тэрэн дундах сахиус буюу чойжин. Чойжин гэдэг маань бол тарны ёсондоо хувраг одоо чухагдээд гэж үздэг. Ном эрдэмж хамдаж явж байгаа лам хувраг улсууд болон сүсгтэн олныг номын ёсоор явахад нь тэтгдэг. Гадны одоо янз бүрийн бартал саадаас одоо хамгаалт сахиж байдаг. Ийм утга учиртай сахиус гэдэг үг маань. Эрт дээр үеэсээ энэтхэгт үүссэн. За энэтхэгт бол тарны ёс үүсээд бас олон зуун жил болж байгаа тий. За тэр уламжлал бол Непал, Төв тэргүүтэн олон орноор дамжаад Монгол оронд 13 дугаар зууны үеэс тэлгэрсэн. Зан узаргийн үеэс одоо үүсэлтэй. Хүрээ 7 аймагтайгаар үүснээс ахуулаад аймаг тус бүрийн сахиусаа дахих, нийтээрээ дахих гэд олон ийм салбар хурал сахиусны уншлагууд бий болсон л доо. За түүн дотроо богдын хүрээний уламжлал бол ядан бурхны тахлаг уншлага яваад залгуулад сахиусаа тахдаг тий. Тэгээд явцын дунд бол 10 сахиус одоо тахдаг. Ийм уламжлал үүссэн. Сахиусны дотор олон янз байна л да тийм ээ. За их хөлгөний ёсондоо бол 3 төрөл хийдний сахиус гэдэг 3 янзын сахиус байдаг. За түүний их төрөл хийдний сахиус гэх юм бол махгал буюу 6 моторт одоо гом сахиусаа боддог. Махгал сахиус. Энэ маань бол 10 хангал гэдэг уншлага уншдаг. Бид одоо 3-т нь уншдаг тийм ээ. 10 хангал сахиус тахлаг уншлага номын хот эхлээд бол Ямандаг бурхнаа тахлаг уншлагаа хийдэг. Түүний ард дээр залгуулад Монгол орныг даасан учрын сахиусны тахлагыг уншдаг. За залгуулад одоо энэ махгал буюу 6 моторт одоо гом сахиусны тахлагыг уншдаг. Жишээний тийм үү. За энэ сахиус бол 3 төрөл хийдний дээд төрөл хийдний сахиус гэж үздэг. Дунд төрөл хийдний сахиус гэдэг дээр бид нар намсраа сахиусыг номонд одоо айлддаг. Тэр намсраа сахиус бол дунд төрөл хийдний зам мөрөөр явж байгаа улсуудын номын өвөл тий буйных нь өвлийг одоо тэтгэж идэг ийм сахиус байдаг. Бага төрөл хийдний сахиусын хувьд бол дамжин чойжил сахиус байх. За дамжин чойжил сахиусыг өөрөөр юу гэж ярьдаг вэ гэхээр эрлэг номон хаан гэж ярьдаг. Тий. Тэгэхээр эрлэг номон хаан гэдэг маань бол хүн энэ амьдралдаа хийсэн сайн болон муу үйлийг нь яг дэнсэлж өгдөг. Сайн үйл хийсэн байх юм бол түүний үр дагаварт нь яг ямар аз жаргал сайхан зүйл бий болох уу гэдгийг нь тэ хардаг, мэддэг. Муу үйл хийсэн байх юм бол тэрхүү үйлийнхаа үр дагаварт яг зовлон зүдгүүр гачлан янз бүрийн зүйл одоо тохиолддог тийм ээ. Бид нар үлийн үр гэж ярьдаг. Тэгэхээр энэ үлийн үрийн хууль бол бурхан багшийн сургаалын ерөөсөө хамгийн суур ойлголт нь байдаг. Чойжин сахиус болохоор хүнийг одоо тэтгэх, хамгаалах байж тээ. Гэхдээ дүр байдлын хувьд бол одоо илүү догшин ийм байдалтай байдаг шүү дээ. Тэр нь яаж юм гэхээр муу юм хийж байгаа хүнийг яг шийтгэх гэх юм уу, гисгэх, цээрлүүлэхийн тулд тэр чинь нэг юм ахиж түүнийг одоо давтахгүй цээрлэх хэрэгтэй гэдгийг ойлгуулах зорилготой ингээд догшин дүртэй. Сахиус догшин дүртэй байгаа шалтгаан нь юу вэ?
Тэгэхээр бид сахиусаа тахина гэж яриад байгаа чинь бол нөгөө лам хувраг улсуудын хийж байгаа номын зан үйл шүү дээ тийм. Тэгэхээр тэр улсууд чинь өөрсдөө болон өөрийнхөө ойр дотн нутаг орны цаашлах юм бол тэр 6 язуурын хамаг амьтдыг л одоо тийм сайн сайхан байгаасаа, эрүүл энх байгаасаа, урт наслаасаа, элэг бүтэн байгаасаа гэдэг энэ бүх зүйлийг л одоо номон дээр нэг бүрчлэн даатгаж гаргаж идэг тийм ээ. Хорлон сахиус сурж байгаа дээр нь олон одоо хөгжмийн зэмсэг, хавх дамар, бүрээ бишгүүр, гал ингээд одоо олон байдаг тийм ээ. Тэр одоо шилбэл одоо ганлан гэх юм одоо тийм ээ. Ганлан үлээх. За бүрээ бишгүүр дуурах. Энэ ер нь ямар ач холбогдолтой. Ягаад энэ хөгжмийн зэмсгүүдийг тэр сахиусыг залгахад сахиусыг одоо дахихад хэрэгэлдэг юм. Ерөнхий агуулгаараа яг хөхлөөр сайхан одоо яруу дуу ихшгийг гаргаж байгаа тийм. Тэгэхээр тэрхүү дуу ихшгээр одоо дахил өрөх зорилготой бид. Дотроо бол бас нөгөө өөр ангиллалтай. Жишээлбэл сахиусаа заллан айлтгах байгаа үед одоо үлээж идэх хөгжмийн зэмсэг бол нөгөө урин залах одоо ураа болгож үлээж явах жишээ нь. Залраад ирсэн хойно нь одоо дахил болгоод яг одоо дуу ихшгээр дахил өрөх үед үлээж байгаа хэсэг бол тухайн одоо нөгөө сахиус бурхадтай дахил болгож өргөж байгаа юм шүү дээ. Тэгэхээр дотроо бас нэг жоох юм ялгаанууд байгаа. Ерөнхий зорилго нь бол мэдээж хүн нэг таата дуу аваа юм уу гоё дуу сонсохлоор нэг сэтгэлд зүгээр байдаг те сайхан байдаг те тэрэн шиг 5 м хүүтэй холбоотой дахил өргөж байгаагийн нэг хэлбэр нь нөгөө дуу яруу ихшгээр дахил өргөж байгаа. Цаа зорилго нь бол эндээ байх шүү. Тий. Мэдээж одоо англиад ярил дотор олон юм байгаа тийм ээ. Нэг нэгээр нь ярих юм байна. Сахиусны тухай мэдэхгүй ч юм уу, сахиусны хурал зан үйлд оролцохгүй, анзаарахгүй байлаа ч гэсэн яг хүн зөвл бодолтой, зөв яриатай, зөв үйлдэл хийдэг байх юм бол сахиус чойжин сурмаанаар бол яг аяандаа л одоо тэр хүнийг сахиж хамгаалж идэг. Урд санаатаа санамсаргүй гаргасан алдаа эндэгдэл зүйлээ яг сахиусандаа одоо намжлах зам үйл явдаг. Жил болгоны одоо хуучин номын 3 өдрийн юм сахиус тахилахад та бүхэн аль бололцоогоороо тий сүсэглээд биеэрээ оролцдог бол оролцоод ирээ тойроод мөргөөд тий оролцохгүй бол сэтгэлээрээ одоо байгаа газараасаа сүсэглээд залбираад ингээд явах юм бол яг тэр хурал номын өр өгөөж жанлав айдас нь бол нөгөө хүнд эргэж тусдаг байх нь л тий нөгөө хүнд хүрч яадаг гэж. Альва буйны үйл хийж яхад түүнд би сэтгэлээрээ даган баясан оролцсон гэдэг бол нөгөө хурал уншлага зан үйл хийж байгаа лам нартайгаа энд тэнцүү яг буйны чуулганыг хурааж идэг гэж ингэж үздэг. За энэ та хүлцэн ирж альда сургаалаа алдаж одоо өснө болны бас мэдээ гэсэн маш олон зүйлийг одоо зөвлөж ярьж гисэнд маш их баярлалаа. Таны буйны ажилд амжилт хүсье. За баярлалаа.